Сайн байцгаана уу эрхэм хүндэт сонсогчдоо. Та бүхэн манай гэр гээ хүлэгч эзэгтэн подкастыг сонсож байна. Манай подкаст та бүхэн аз жаргалтай амьдрах төлхүүр болсон зөвлөмж, зөвлөгөө, мэдээлэл, сонирхолтой сэдв, санаа бодол, туршлага хүргэх болно. Ингээ та бүхэн бид бүхэнтэй байгаад баярлалаа. Гэр гээ хүлэгч эзэгтэн подкасттай хамтдаа аз жаргал руу тэмүүлцгээе. Эрүүлэнх урт наслалтын үндэс болсон хоол хүнс. Энэхүү ном нь эртний ведийн мэрэгэн ухаан, ялангуяа аюрведийн ухааны үндсэндээр тулгуурласан бөгөөд номын автор болох аюрведийн эмч Алегенадович Торсуновын олон жилийн туршлага дээр үндэслэгдэн бичигдсэн ном юм. Цаа хугацаа болон нарны хөдөлгөөний хоол боловсруулалтанд үзүүлэх нөлөө. Хоол боловсруулалт нь нарны хөдөлгөөнтэй холбоотой байдаг. Нарны хөдөлгөөн нь өдрийн туршид хүний хоол боловсруулалтанд янз бүрээр нөлөөлдөг. Жишээ нь хүн өглөө шим тэжээлт хүнсний нэг болох сүн амттан гэдвэл аз жаргалтай болдог. Харин өдөр зөвхөн шим тэжээлт хоол идвэл ажлын чадвар буурна. Орой чихэрлэг амттан идвэл бодисын солилцооны эмгэг, нойр гудалт, архаг өвчинд нэрэгддэг. Хоол боловсруулалт муу байгаа шинж тэмдгүүдийг харцгаая. Хоол идснээс 2 цагийн дотор өтгөн гадагшлах. Хоол идсний дараагаар гидсхүн дөргих. Хоол идснээс 1-2 цагийн дараа биеийн болон оюуны ажиллах чадвар буурах, хүчтэй нойромглох. Хоол идсний дараагаар дотор муухарих, бүлч цутгах, их солидох нь бие махбодд хүнс хортой нөлөө үзүүлж байгааг харуулж байна. Ямар нэгэн тодорхой бүтээгдэхүүнийг идэх хүсэл төрөхгүй бол тань тохирохгүй гэдгийг харуулж байна. Хоолны дараа цочрол үүс байвал хүнсэнд хэргэлсэн бүтээгдэхүүн тань тохирохгүй гэдгийг харуулж байна. Хоол идсний дараагаар аманд тааламжгүй мэдрэмж төрөх болон хөвлөдөх, зовиорно, идсэн хоол унт танд тохирохгүй гэдгийг харуулж байна. Хоол идсний дараагаар гидэс дүүрэх, унгуулах, гидэс хүнд оргих, сулдах байдал нь хоол боловсруулалтанд хорт бодис ялгаруулан эмгэгтэй явагдаж байгааг харуулж байна. Халуурах, сулдах, толгой оргих, бөөлжих, гидэс өвдөх зэрэг нь хоолны хордлогын шинж тэмдгүүд. Энэ тохиолдолд нэнд ариун ходоодоо угаах, бүлээн усаар гилизм тавих, 2-4 ширхэг шахмал идэвхжүүлсэн нүүс уух ба яаралтай эмнэлгийн тусламж авах шаардлагатай. Хэрвээ та эдгээр шинж тэмдгийн заримыг өөртөө олсон бол айсны хэрэггүй. Эртний батлагдсан ведийн мэдлэг нь зөвхөн тань тохирох бүтээгдэхүүн сонгох болон хоолны дэгнэлээ зохион байгуулахад тань туслах болно. Хооллох урлаг суралцах нь өглөөд шүдөө угаах болон хоол идэхийн өмнө гараа угаахтай адилхан чухал юм. Вед нь хүнийг өөрийн мөн чанар болон өөрийн химнлийн дагуу амьдрахад сургадаг. Эрүүл мэндэ анхаарах нь дотоод сэтгэлээ анхаарч бүнийг илрэл юм. Хоорондоо шууд хамааралтай нарны хөдөлгөөн болон хоол боловсруулалтын тухай сэдв рүүгээ буцъя. Нар нь өөрийн галын эрчмээр хүний хоол боловсруулалтыг үе мөчлөгтэйгээр идэвхжүүлэн оюуны хөдөлмөрт ирч хүч өгч бидний хүсэл эрмэлзэлд нөлөөлдөг. Нарны хүчийг ойлгож, түүний хүсэл тааллыг дагах чадвартай хүн өвчнөөсөө салж, үргэлж баяр баясгалантай байх болно. Өглөө нар мандаж эхлэхэд бүх зүйл идэвхждэг. Үнтэй зэрхцэн хоол идэх дуршил идэвхждэг. Иймд өдөр хангалттай идэх нь жам ёсных юм. Мөн нар дээр хөөрэхэд ухаан санаа идэвхжиж, сэтгэх, чийжлэх, дүн шинжилгээ хийх үйл ажиллагаа сайжирдаг. Нар буух үед оюу ухааны үйл ажиллагаа буурч, үнтэй зэрэгцэн сэтгэн бодох, чийжлэх, дүн шинжилгээ хийх идэвх нь буурдаг. Шөнийн цагаар хоол боловсруулах гал багасч, хоолны дуршил буурдаг. Хэрэг шөнийн цагаар ажилладаг бол мэдээж хоолны дуршил ямар нэгэн хэмжээгээр байх болно. Гэхдээ нар хэдий зэрэг өндөрт хөөрсөн бэ, тэр хэмжээгээр хоолны дуршил асан хоол боловсруулах чадвар нэмэгддэг. Үүний учир нь бидний бэдээр нарны энергийн үйлчлэл явагдаж бүрдүүн юм. Гэхдээ бид үргэлж ямар нэг зүйлээс хамааралгүйгээр үйл ажиллагаагаа явуулдаг гэж боддог. Тиймээс нар бидний хоол боловсруулах ажиллагаанд оролцдоггүй мэт санагддаг. Ердийн нарны гэрлээс
өөрөөр бидэнд нөлөөлдөг нарийн галын хүч наранд байдаг. Нарны гэрэл шил нэвтэлдэг шиг энхүү нарийн нарны гэрэл нь бидний биед нэвчин ордог. Бүдүүн нарны гэрэл нь ихэвчлэн бидний биеийн гадаргууд үлддэг. Хэрэг хүн орносоо 6 цагаас өмнө босвол түүний бие махбодийн болон оюухааны функцууд аажмаар идэвчдэг. Харин 6 цагаас хойш босвол сэрэх ба босх нь бие махбод болон оюун санааны хувьд стресс болдог. Тиймээс цагтаа босоогүй хүнд нарны нарийн энергиэс бие махбодод үүсэж буй стресс хариу үзүүлэх хоёр сонголт бий. Эхнийх нь идэвхтэй үйл ажиллагаагаа явуулдаг хүмүүс өдөржингөө сэтгэлийн дарамтанд орох болно. Үүнээсээ болж байнга ядарна. Аажмаар орой босныхоо үр дагаврыг мэдэрнэ. Үүнд дархлаа болон амрах чадвар буурна. Ой санамж муудна. Хоол босруулалтанд эмгэг гарна. Ядрах, сул дорой байдал болон сэтгэл зүйн доктор гүйтэл үүснэ. Хоёрдах нь идэвхгүй хүмүүс тэд сэрснийхээ дараа шууд л ядарч эхэлнэ. Сэтгэл зүйн болон бие махбодын үйл ажиллагаанд багаснаар хоол босруулах чадвар муудна. Мөн үе мөчний өвчин, нуруу нуухсны өвчин, гидс дүүрэх, дотор муухарах болон бие организмд архаг өрөвсөл үүсгэд хүргэдэг. Хэрвээ хүн хооллох дэглэм мөн ажил амралтын дэгнэлийг баримтлах нь чухал гэдгийг ойлгож чадвал үргэл сэргэлэн цовоо, эрүүлэнх аж харгалтай байх болно. Оройтсон оройн хоол ялангуяа үр тарай болон чихэрлэг амттан агуулсан оройн хоол нь хоол босруулалтанд асуудал үүсгэдэг. Эдгээр нь бие махбодод хорт бодисын хэмжээг нэмэгдүүлснээр амралт хангалтгүй мэт санагддаг. Илэрх байдал нь сул дорой байдал, алгуурл, бие хүнд оргих, заримдаа хэвлийн хэсэгт хүнд оргих, мөн амантаагүй ялзарсан амт амтагдах явдал юм. Үнэндээ байгалийн хууль ёсоор орой ицсэн хоол нь зөвхөн нар мандсны дараа бүрэн бол сурагддаг. Иймд та үр тарай, уурцаг, хит халуун ногоотой, хит давстай, гашуун амттай, хүчлэг болон чихэрлэг зүйлийг оройн хоолндоо хэрэглэвэл өглөө босох хүч зөвхөн өглөөний 6-аас 7 цагийн дараа бий болно. Гэвч энэ тохиолдолд өдөрт хэрэгтэй зөв сэтгэл хөдлөл бий болохгүй гэдгийг бид аль хэдийн мэдсэн. Хэрвээ амттай хоол идэхийг гол аж жаргал гэж үзвэл бүр илүү их амттай хоол идэх хүсэл төрдөг. Дэм тансаглалт их дурлал маш хурдан илүүдэлжинтэй болно. Хэрв та аж жаргалаа дэвшлүүлэхийн тулд идэх хоол хүнсээ нэмэгдүүлэх хэрэгтэй гэж үзвэл энэ нь эрт орой хизээнийг цагт үүсэж болох бүхэл өвчнийг үүсгэн. Хүмүүсийн дунд баг бус тансаглал байдаг ба хит их идэж ууснаас үүсэх өвчний бүх чигсалтыг гаргахад хэцүү юм. 1-р хэсэг төгсөв. Үргэлжлэл бий. Манай подкастыг сонссон та бүхэндээ баярлалаа. Та манай YouTube суваг болон Facebook хуудас нэгтэн цааш нь түгээн илгээнэ үү. Амьдралтан аж аргалаар ажилтан амжилт бүтээлээр дүүрэн байх болтугай.